хоёр вектор өгдөг маань вектор гэдэгээр авах юм бол y-ийн утгыг олоо гэсэн юм батлагд. За хоёр вектор перпендикуляр байх гарцааг бөгөөд хүрэлцээтэй нүгцэл нь юу гэдэг вэ гэхээр хоёр вектор маань AV гэсэн хоёр векторын маань скэлэр үр дүн нь тэгтэй тэнцэл гэдэг. За хоёр векторын скэлэр үр дүн тэгтэй байна гэдгээс хоёр вектор маань перпендикуляр байна гэсэн юм гарцааг бөгөөд хүрэлцээтэй нүгцэл гэдэг. За тэгэхээр векторын скэлэр үр дүрийг авдаг томьёо ямар томьёо байдаг вэ гэхээр за а гэсний вектор өгдөг. За түүний координат нь болохоор x1, y1 гэсэн координат байна. За энэ болохоор хавтгай дээр яригдчих байгаа юм тий. За b гэсний вектор өгдөг. Координат нь x2, y2 гэсэн координаттай байна. За эндээс a вектрийг үүсгэх нь b вектор бүгд скэлэр үр дүн юм болох гэхээр координатуудын харгалзан үрдүүдийн нийлбэр байна гэсэн. Энэс x1-ийг үрчлэн x2 нэмэхин y1-ийг үрчлэн y2. За ийм байж тарах юм. За одоо энэ томьёо ашиглаад за y-ийн утгыг хэдүүлээ. Олж гарах хэрэгтэй болно. За энэ скэлэр үр дүнийг олдог томьёо яах вэ? За скэлэр үр дүн болдог томьёо яах вэ? За бодлогоороо гарах. За а векторыг үрчлэн v вектор перпендикуляр юм бол скэлэр үр дүн нь тэгтэй тэнцэл болсон. За энэ нүгцлүүс юу болох вэ гэхээр за энд өгсөн байгаа x1 гэдэг координат нь 3, энд x2 гэдэг координат нь хасах 1 байгаа. За эндээс y1 гэдэг координат нь хасах 1, y2 гэдэг координат нь 1. За z1 гэдэг координат нь 2, z2 гэдэг координат нь 4 ноктроо байгаа вектор ахна шүү дээ. За эндээс бичих юм бол за вектрийн координатууд чинь 3 хасах 2 2 байна. За v вектрийн координатууд нь хасах 1 y 4 байгаа гэсэн. За тэгэхээр 3-ийг хэдээр үрчэх вэ хэ? Хасах 1-ээр үрчэн. За хасах 1-ийг хэдээр үрчэх вэ гэхээр хасах 1-ийг энд 2-ийг хэдээр үрчүүлнэ? Хэр нэг хасах юм? Хасах болчих юм гэсэн тийм. Хасах y болох. За 2-ийг 4 үрчлээ. 8 болох гэсэн. Энэ үрчүүлт нь тэгтэй тэнцэх юм. За эндээс хасах 3, хасах 1-ийг нэмэх нь 8 болох. За тэнцүү тэг болчихлоо. За эндээс чинь хасах y тэнцүү хасах 5 зугаад хасах 1-ийг үрчээд өгчий. y тэнцүү нэмэх тавих. За тэгэхээр 100 хариулт нь аль гэсэн бэ хэр? D хариулт нь 100 хариулт нь гэсэн байна. За дараагийн бодлого юу байгаа вэ хэр энэ дээр? За f от x функц гэсэн байна. Өөрөөр хэлбэл x-ийн 5 зэрэгт бол f' буюу энэ функцын улам төрлийг олоо гэсэн юм батлах байна. За тэгэхээр бид нарт энд хоёр янзын хэмжээ ёстой. Нэгдүгээр нь болохоор зэргийн уламжлал. За y гэсэн функцын x, n гэсэн зэрэгтийн уламжлалыг олох жоол y-ийг x-тэй тэнцүү. За энэ хоёр функцын хоёр талаас нь уламжлал авчих гэсэн. За энэ функцээ уламжлал, энэ функцээ уламжлал хэн болох вэ гэхээр n-ийг үрчлэх нь x-ийг n-ээс асгах нь 1. За энэ бол зэргийн уламжлал. Хоёр дахь чанар нь хэн болох вэ? y-ийг тэнцүү. За f от x гэсэн функц. n зэрэгтэй. F от x функц нь n зэрэгтэй. За түүнээс уламжлал агуул юу болох вэ? y-ийг тэнцүү f от x-ийг n зэрэгтээс уламжлал авна. Дахиад өртөн хэм бэхээр өртөн энэ дотор талд байгаа f от x гэдэг функцаасаа уламжлал авч үрчүүлж өгсөн. Тэгэхээр f от x-ийг уламжлалаар үрчүүлэх юм бол энд давхар функцын уламжлал авч ийна гэсэн үг. За бодлогоо харъя та. За f x тэнцүү хэм болох хэд эхнийхээс нь зэргийн уламжлал авч гарч ирнэ. 5 болно гэсэн үг тийм. 5-ийг үрчэн
дөрвөөс хасах юм болохоор x болно. За тэргээс нэг хасах гэж дөрвөн зэрэгтэй болно. За дахиад үржих нь юм болох вэ гэхээр дөрвөөс хасах нь x-с уламжлал аваад үржих нь гэсэн. За эндээс юм болох вэ гэхээр за 5-ыг үржих нь дөрвөөс хасах нь x ах юм байна. Түүний дөрвөн зэрэг үржих нь энэ дотор талын функцаас уламжлал авахаар энэ функцаас уламжлал авахаар хасахны гар гэсэн. За тэгэхээр хасах нэгээр явах нь нэг үржүүлж өгдөө буюу за бодлогын мэр хариулт нь болох гэхээр хасах 5-ыг үржих нь 4-өөс хасах нь x-ийн 4 зэрэгт хасах нь. Тэгэхээр зөв хариулт хаана байгаа вэ гэхээр за зөв хариулт нь хасах 5-ыг үржих нь 4-өөс хасах нь x-ийн 4 зэрэгт үнэ C хариулт байсан байна хүмүүс. За дараагийн бодлого арья. За энэ нь болохоор илэрхийлж явуудахыг болоо. За дотор талаас нь төсөлдөг гүшүүдийг имэгтгэж болох юм байна. За энэ чинь 7 үрчэн язгуурын дор 3 гэж энэ хасах нь 4 үрчэн язгуурын дор 3. За имэгтгэж болно тийм. Тэгэхээр энэ чинь 3 үрчэн x-ийн 3 зэрэгт болно. За одоо үүний маань хэдэн зэрэгтэйг болох таа гэхээр 3 үрчэн язгуурын дор 3 гэсэн илэрхийлэх нь 3-ийг 4 зэрэг болгочих жоох гэсэн. За эндээс язгуураас нь төлөө зэрэг рационал зэрэг хэлбэртэйгээр бичих болно. За тэгэхээр энэ юм болох юм. 3-ийн 1 зэргийн үрчэн 3-ийн 2-ийн 1 зэрэг болчихсон. За зэргүүдийн хооронд нэмж өгчрас 3-ийн 2-ийн 3 зэрэг болно гэсэн. За одоо тэгээд юу болох хийхээр сая энэ болоо бодохдоо бид нэр ямар камер ашиглаж байгаа хэрэг юм бэ ашиглаж байна. За А-ийн зэрэгтэй тоог үрчлэн А-ийн зэрэгтэй тоох юм бол А-ийн N дээр нэг юм болчихсон зэргийн төлөв ашиглаж. За одоо дараа нь дахиад ямар камер ашиглах вэ? А-ийн N зэрэгтэй тоог M зэрэгт төвшүүлэх юм бол хэм болох хэрэг зэрэгтэй тоог дахин зэрэгт төвшүүлэх зэргүүдийн хооронд үрчлэн. А-ийн N зэрэгтэй үрчлэн M зэрэгт төвшүүл. За ингээд энэ хоёр тамийг ашиглаж байгаа юм. За эндээс хэм болох вэ гэхээр за 3-ийн 2-ийн 3 зэргийг үрчлэн хэм болох хэрэг 3-ийн 4 зэрэг. За зэрэгтэй тоог дахин зэрэгт өршөөлөхөд хооронд нь үржүүлдэг. За тэгэхээр энд байгаа 3 3-тай хараач нь 2-ийн 4-тэй хараач нь. За эндээс юу болсон бэ гэхээр 3-ийн квадрат буюу 9 болох нь гэсэн. Энд 2-ийг 4-тэй хараач гэсэн. Ингээд зөв хариулт нь аль хариулт вэ гэхээр Б хариулт нь зөв хариулт байсан байна.